Өвс аймгийн ардчилсан намынхан гишүүн төвдөө нам болох шинжлэх ажлын хүрээнд гишүүдийн оролцоо манлайлал бүтэн жилийн аяныг хөрнүүлж байна. Тус аймагт ажиллахаар хүрэлцэн ирээд байсан ардчилсан намын дарга Эрдэнэ, хэрэгжлэх газрын дарга Үрийн Туяа, хууль дүрмийн газрын дарга Батхуйг, үндэсний бодлогын хорооны гишүүн Тэгш Баяр болон албаны бусад хүмүүс хөтөлбөрийн үйл явцаа танилцж гишүүдийнхээ үгийг сонслоо. Гишүүд үрийн одоо мандат оролцоо гишүүд үүртэй үйлч ажиллах ажлыг хөтлүүлж байгаа тэгэхээр баяртай байна. Одоо Улаан Омотын одоо багуудын манай арслан гишүүд манд цуглаад бидгээр зөвлөлтөөр байгаа ч гэсэн намар дааруул өвөл ханаа төрдөг үгүй шүү дээ. Тэгэхээр сайхан энэ зэрүүн бэнчтэй одоо өдөргүй хийж байгаа тавтай амжилт хүсье. Энэ үеэр ардчилсан намд хэрэгжүүлж байгаа чанарын удирдлагын тогтолцоо, үзэл баримтлын шинжилгээ асуудлаар танилцуулга хийж гишүүдийнхээ санал бодлыг нь сонссон юм а. Гишүүдийн идэвх оролцоог үнэлэх, сонгуульт ажилтныг үнэлж дүгнэх одоо журмыг боловсруулан тэргийг танилцуулаад удирдлагынхаа үеэр явж байна. Мөн намын шин дүрмийн хүрээнд бий болсон тойргийн зөвлөлийг аймгийнхаа хэмжээнд байгуулж, тойргийнхаа зөвлөлийн журмыг бас гаргаад гишүүдтэй танилцуулаад явж байгаа. Энэ одоо хоёр журмынхаа хүрээнд гишүүдтэй ойрцсон олон сайхан ажлуудыг хийн. Энэ бүхэндээ бас төв намынхаа удирдлагуудын одоо төвшүүлж байгаа санаануудыг бас бидний авч хэрэгжүүлнэ. Ялангуяа Эрдэнэ дургийн хэлсэн тэр чанарын удирдлагын нэгцэс удирдлагыг одоо намуудад намынхаа төвшөнд ялангуяа Ус аймгийнхаа төвшөнд хэрэгжүүлэхэд бас итгэж ярмалт гаргаж ажиллах болно. Үйл ажиллагааг сум болгонд хийж байгаа. Одоо дараа жил бол баг болгон дээр очиж ажиллая гэж байгаа. Дээрээс нь зөвхөн гишүүдийн хөрөнд биш, дэмжигчдийн хөрөнд бас ирээдүйд одоо Арц намыг дэмжих одоо хүмүүсийг одоо бэлтэх. Дээрээс нь энэ хүмүүсийн энэ одоо нийгмийн одоо проблемуудыг одоо сонсох, дээрээс нь хэрхэн яаж шийдвэрлэх, хэрвээ 2020 онд ялах юм бол одоо төрийн ажилт одоо намын мөрөнгө хөтөлбөр бас засгийн газрын мөрөнгө хөтөлбөрт тусгах ажлууд тусгах тийм ажлуудыг бол хамтарч хийж байгаагаараа давуу талтай. Тэгээд хүмүүс бол идэвхтэй, урам зоригтой байгаад баяртай байна. Мөн төрийн болон намын шагналаар шагнагдсан хүмүүст ардчилсан намын дарга Эрдэнэ болон албаны бусад хүмүүс шагналыг нь гардуулж өглөө.